За, hi guys. Queen Zalti байна. Өнөөдрийнхөө бичлэгээр Blox Fruit дахин эхлэх байгаа. Тэгээд тэгээд би сая Яах гэдэг бандууд би аймар бан болоод авчихсан. Автах юм бол ач чинь. Үхлээ. Ээ, quest Аа, дахиад авах юм. Муухай шүү дээ. Очиж юм болоо. Болж. Оо, е. Болихгүй юм хта. За. За, хэдүүлээ. Ер нь за хэдүүлээ эдэн энэ хотыг ер нь сэлмээр явуулдаг болгочих уу? За, энэ хотыг хэдүүлээ юу болох вэ гэж? Fruit-ээр үү, combat-аар уу? Аа, guys. Fruit, combat-аар эсвэл сэлмээр. За, тэгээ guys, та нар өөрсдийнхөө бодлыг юун дээр бичээрэй, comment дээр бичээрэй. Би асаачи. Би бол өөрийнхөө актай шүү guys. Тэгээд бусад нь бол comment дээр бичээд яваарай guys. За, тэгээд fruit-ээр хөгжих үү, сэлмээрээ хөгжих үү? Аа, юугаараа хөгжих үү? Юу билээ? Аа, melee-гээрээ хөгжих үү? Тэгээ та нар guys comment хэсэг дээр бичээрэй за юу. Тэгээ харж байгаа би part 2-ыг оруулаа. Тэгээ хэдүүл харж явцгаая. За, bye баяртай.